Энэ өрийн удирдлагын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай асуудлыг улсын хурлаар хэлцэж байна. Нийслэл Утан Улаанбаатар хотын энэ төвжирэл агаарын бохирдол бусад одоо тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэхин тулд энэ одоо хууль эрхцүү хүрээнд энэ төслийг дэмжих энэ шийдлийг одоо дэмжих асуудал өнөөдөр хамгийн чухал байна. Нийслэл хотын асуудал өнөөдөр ер нь гамшиг хэмжээнд хүрсэн. Үндэсний аюул байдлын хэмжээнд хүрсэн. Энэ асуудлыг энэ ногоон хөгжил олон улсын зах зээл дээр бонд бусад их үсвэр гаргаж шийдэх асуудлууд өнөөдөр энэ нийслэлийн асуудал биш Монгол улсын үндэсний эрх ашгаа. Энийг бол шийдэх ёстой. Энэ зарчим ми асуудлаа тодорхой тулгуурлаад энэ нийслэл хот бусад энэ засгийн газрын холбогдох албаны хүмүүс энийг яаралтай орж ирж шийдвүүлэх асуудлыг цаг алдалт үүсгэх ёстой гэж бодож байгаа. Яагаад гэвэл энийг шийдэх ёстой ийм олон улсын туршлага байдаг юм байна. Бид бол альва асуудлыг шүүмжлээд эсэргүүцээд олон талаас нь ингээд яриад байвал яриа л байна. Тэгвэл бид өнөөдөр шийдлийг гаргах ёстой шүү дээ. Нэгэн төрх мэдлийн ард түмэн энийг шийдэ гэдэг ийм асуудлыг яриад тэр Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн удирдлага түүний нэгжийн тухай хуулиар нийслэлд эрх хэмжээг нь өгсөн байхад энэ хэмжээнд энэ шийдлээ гаргаа явах цаг алдалт үү явах ёстой л гэж бодож байгаа. Дээр нь энэ бид нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг бас 22 онд бид баталсан. Энэ хуулиар ч гэсэн энэ өрийн удирдлагын тухай хуулиас гадна нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулиар бол нийслэл бол тодорхой хөрөнгө санхүүгийн их үсвэрийг шийдэх ийм одоо хууль эрхцүүлэн боломжийг нээж өгсөн байна. Энэ өрийн удирдлагын хуулиас гадна тэр хуулийнхаа хэмжээнд ч гэсэн бонд бусад санхүүгийн их үсвэрээ шийдэд явах нь энд эрхцүүлэн хувьд хуулийн хүрээнд бол нээлттэй байна. Ийм учраас бол энэ өрийн удирдлагын тухай хууль энэ хүрээнд шийдэх тусдаа энэ эко ногоон хөтөлбөрүүдийн асуудлыг шийдэхийг бол бас их хурлын гишүүнүүд дэмжиж байгаа маа. Энд бол шүүмжлүүд зөндөө асуудал байгаа. Тэгэхдээ бол тэр урд хийжсэн алдаа дутагтай дүгнэлт хийх хэрэгтэй. Бид нар бол маш их шүүмжилж байсан шүү дээ. Ногоон автобус гээд одоо сүүлд нь нэг саарл автобус гээд сүрүүллээ гэдээс одоо энд нэг нийслэл хотын талбаадар одоо Нямбаатар сайтын ахалсан дэлгэр сайхны ахалсан тэр автобус оруулж ирж одоо сайн жишг тогтоох иргэдийн одоо бас хүсэн хүлээс хад шийдж болдгийг бас харуулж байгаа шин. Тэгэхээр бол энэ асуудлыг цаашдаа цаг алдалгүй шийдэх асуудал бол энэ их хурлын асуудал биш нийслэлийн эрх ашиг Монгол улсын хүн амын бараг тэн хагас нь Улаанбаатар хотод оршин сууж байгаа. Энэ нийслэлийн түгжрэл, энэ агаарын бохирдол, энэ бусад одоо бэрхшээлтэй асуудал шийдэхэд энэ хуулийн төслийг дэмжих ёстой гэж бодож би үг хэлж байгаа маа. Дэмжиж үг хэлж байгаа. Баярлалаа. За өглөө Багийн Батмур гүшүү асуулсан. За нийслэл бонд гадаа зах зээлд бонд гаргах гэж байгаа юм байна. Тэгэхээр нийслэгдэг бол